өмнөх тоглолт бол ерөнхийдөө бол нэг хүнд байгаагүй, ерөнхийдөө амархан байсан. Бид нэр энэ тэмцээнд нэр том зорилготой орж байгаа болохоор эхний шатны тоглолтод нэг тийм анхаарал өгөөгүй, ер нь бол гайгүй амархан очиад явцсан гэж бодож байгаа. Ер нь бол сайн сайн багууд бол байсан. Гэхдээ манай баг бол нэг ямар сайн багууд таарч гарч ирэх болохоор одоо энэ плей-офф дээр яг л сайн гаруудтай үзэлцэн гэж бодож байна. Монголд айгүй олон дайчгүй баг гарч ирсэн байлээ. Тэгээд одоо ер нь плей-офф дээр ч гэсэн ер нь баг бол айгүй чангараад ороод ирсэн баг. Тэгээд ер нь айгүй сонирхолтой өрсөлдөөнтэй тоглолтууд гарах байх гэж найдаж байна. Ер нь айгүй өндөр хэлэлцтэй байгаа. Хөө өнөхөө бодвол яг өмнөхийг бодвол энэ жилийн хол амир ер нь бол өрсөлдөөнтэй байсан. Сайн бовод бас ер нь боломжтой байсан. Өмнө нь ер нь бол өөр тэмцээнүүдэд нэлээд оролцож байсан. Тэгэд яг л сайн гэсэн тодтолтой идэм багууд нь л яг сайн амжилт үзүүлээд явж байгаа. Одоогоор ер нь бол яг Монголын сайн багууд нэг их болоо юм шиг санагдаж байна. Ер нь тэгээд 1100 багаас шигшигдээд гарч ирсэн багууд байгаа болохоор ер нь бол нэлээд л өрсөлдөөн байгаа ах гэж харж байгаа. Тэгээд бид үдийн хувьд болохоор тэгэл тоглолгоороо тоглолоо ер нь чадхаараа сайн тоглох гэж байна. Эцсийн Монголдтой хийх тоглолтуудын талаар гэх юм бол за тэр хоёр төрч яг уу тэгэл гранд финал дээр л таарах байх. Эхний ээлжинд одоо тийм бусад нөгөө нэг бусад тийм рүки багууд ал гэж бодож байгаа. Тэдрийх ал. АЭЦ-ийн хувьд намайг зүгээр энэ л сонь зүгээр сонирхаа тоглолтог байтал ер нь баг Монголтой хамгийн сайн гэж давдаг байсан. Тэгээд амир их өөртөөсөө зөвлөс гаргасан болохоор одоо хамгийн дээр нь байгаа болов уу гэж бодчих. Угаасаа бүрэлдэхүүн ч гэсэн айгүй яг тулцсан сайн сайн хүмүүс орж ирсэн байгаа. Тэгээд дээрэс нь бүүнөрөө бүдлээд бас гадаадаас карви гэдэг хүүхд ирээд тэр хүүхд нь болохоор ингээд пикникээ айгүй зөв идэг драфтанда алцдгүй болохоор драфтанд жоохон эн тэн зөө үзчихэд жоохон үзэ гарнаа л гэж бодчих. Яг уу арай их цуг цагийн өнгөрөөж байгаа баг нэлээд байгаа гэх юм уу? Тийм тийм энэ ойлгоцсон ч бас өөр. Энэ тэгээд нэг ба нэг баг гэдэг чинь тэгээд линк хүн шиг болж байгаа гэсэн үг. Тэгээд бид чинь тэгээд цуг байх нь баг тэгээд ранк л тарж байгаа хүмүүс. Бид чинь ингээд нэг бүүттэй баг цуг амьдарч байгаа. Тэгээд энэ ялгаан тэндэл баг. Үнэхээр хөгжлийн баг гэдэг шал ондоо тоглолдог. Ягаад гэхээр ингээд нэг тоглолтод таарж ингээд нэг алдаа хийсэн бол тэгээд дараагийн тоглолт гэдэг гэж хизээч давтдаг. А тийм болохоор ингээд юу ч хийн бэлтгэл амар сайн хийдэг. Одоо энгийн багуд болохоор ингээд заа тоглохуу тоглоё гэж тоглолдог. Харин мэгжлийн одоо АЭЦ Монгол гэсэн баг бол ингээд яг ингээд тэгээ бэлтгэл гэж хүлээж авдаг. Тэнгөөл давуу тал таах гэж боддөө шүү дээ. Ер нь амар хүндрэлтэй шүү. Одоо тэгээл монголчин. Тэгээ ингээд баг бол ихтэл чинь спонсор гээл. Тэгээ нүүн хэн болгон ч юу яг өөрөөсөө мөнгө гаргаж байгаа, өөрөөсөө цагийг зарцуулж байгаа. Тэгээ л нүүн хоббигоо гэж өгч байгаа. Тэгээ хоббин одоо ингээд хоббигоор мөнгө олно гэдэг чинь тэгээд Монголд амар хэцүү. Тэгээл тамирчин болгоч. Тэгээ энэ байдлаас болох дөө амжилт гаргавал тэгээл тэр л хэцтэй л амжилт гарахгүй бол тэгэл амжилт өндөө. Одоогоо бол энэ ML-ийг сонгоход бол ер нь жоох хүндрэлтэй. А яг уу бус Dota, PUBG дээр сонгол ая амжилттай гэж магадгүй л дээ. А гэхдээ ямар ч байсан зүгээр ингээд сонирхол болохоор сонирхлоо хөөгд ямар ч байсан хэсэг хичээн. А тэгээд угаасаа амжилт олно доо. Миний хувийн өнцгөөс бол энэ ML бол ер нь тэгэл хинхэн зүгээр нэг болцооны сайттай адилхан бодтол юм шиг. Тэгээд Монголдо яг ингээд хөгжиж гэх юм бол ер нь ML ер нь л хэцүү. Хувиас харахад бол тэгэл. Э тийм тийм одоо ивент тэтгэгч олоход л ер нь хэцүү. Зарим зүгээр тэгэл нэг л бага гэж өгдөг. Монголчууд ч өөрөө ч гэсэн бас нэг л бага л гэж өгдөг л дээ. Тэгээд цэцгийг хаан услын тэр газар уурдаг гэдэг шиг. Зөвхөн IC-гээд байл IC-ийг хөгжиж байгаа шүү дээ. Монгол хөгийн ирээдүйг үл ерөнхийдөө одоо 3-аас бараг 4 тоглогч нь гадаадд сурах гэж байгаа. Тэгээд ерөнхийдөө ихэнх нь ингээд яг гадаад явах гэж байгаа болохоор энийг яг сүүлийн тэмцээн гэж хүлээж аваад тэгээд яг одоо e-спортоор тамирчин болоод явах биш. Тэгээд яг их сургуулаа сонгоод явж байгаа. Тэгээд одоо тэгэл болоод энийг бол яг тэгээд сүүлийн тэмцээн гэж хүлээж аваад хамгийн сайн араа тэгэл хичээгээл оролцсон доо. Надад хувьд бол их цааш нь бараг явах гээх байхаа. Тэгвэл амралтах авах юм дуусна дараа. Яг хэлэхэд бол би бол энэ тэмцээнээр бол
одоо ингээд боли гэж бодож байгаа. Тэгэхэд ирээд тийвс тэмцээнд бол орохгүй. Яг ийм шийдтер гарсны шалтгаан нь юм бол би ингээд өмнө уулан гадаад сурах гэсэн аахгүй. Гадаад сурах гэдэг тэгээд тэрийг одоо цоцлуулаад Монголд үлдээд тэгээд жоохон хэцүүцсэн. Миний бодлоо бол энэ тэмцээн надад чухал байгаа шиг одоо энэ оролцож байгаа бүх хүндэл чухал байдаг баг. Бүх хүмүүсийн амьдрал нөгөө том хьюж revolution орж ирнэ. Тийм болохоор ингээд бүх хүндэл чухал байх гэж боддог шүү дээ. Grand Finale-ийн тайзан дээр байна гэж бодож. Ер нь бол ядаж финалд чад нэг бол хажигдмал гэж бодож байгаа да. Манайг бол ихэнд бол эхний урагт бол хангалттай орцоороог. Яа ерөөд бол бид нар формгүй байгаа л та. Яг тоглолтын дундар форм оол эхэлцэл эхний урагт бол бат орно гэж бодож байгаа. Йоо миний зорилго бол яг хийж яринад нэг тоглоод эхний гуравт орчих гэж бодож байгаа. Тэгээд хожигдсан ч гэсэн яг 0-ороо л хожигдохгүй байх гэж хичээв. Яг уу энэ нэг багийн тоглоом болохоор арай илүү нөө коннекшн сайтэнд ялна. Тэгээд багийнханд л итгэж байгаа байх. Багийнхаа тоглогчдыг яг үнэлвэл хамгийн муу нь бол би гэж л ойлгоод дий шүү дээ. Тийм болохоо би багийнханд аймаг итгэлтэй байдаг. Них амар хоорондоо биф мифгүй гоё тоглоол өнгөрөөе гэж хүсэж байна.